талаар ингэ сэнжиг энэ дээрээс ингэ хүрээд ирнэ шүү дээ. Тэгэхээр энийг дээшээгээ ингэж тань харж байна. Дээшээгээ. За нэг бол ингэ салаад ингэ дээшээ тавих, ингэ дээшээ ингэ тавихгүй байгаа шүү дээ. Тэгвэл энэ гарыг ингэж тулж байгаад энэ мөрөө ингэж татсныг харж байна. За нөгөө нэг зүйл нь юу вэ гэхээр ингэж дээш нь өргөлөө нөгөө хүн тавихгүй байгаа шүү дээ. Ингэж би халлаа ингэ тавихгүй байгаа шүү дээ. Яг тэр энэ хажуу талаас нь дээрээс нь ингэж дарах юм бол хүнийг одоо гарыг гэмтэнэ шүү дээ. Тийм яг хажуу талаас нь ингэж түлхэж халдаг байгаа шүү. Энэ гурван одоо угсраа халаа. За та чи сэнжиг авлаа. За би ингэ тавиулчлаа. За дараагийнх нь сэнжиг авлаа. Би ингэ тавиулчлаа тий. За дараагийнх нь сэнжиг авлаа, би ингэ маргаан харж байгаасаа анзаараарай. Ингэж түлхлээ. Энэ хүн барьж тавихгүй шүү дээ. Дахиад энэ лүү татж байгаа, би энэ гарыг ийшээ татлаа, тавихгүй шүү дээ. Яг энэ хажуугаас зүгээр ингэ зүгээр ингээд тойрчих юм бол хүн тавьчих. За тэгээд дахиад авч яа. За энэ талаа ингэ тавихгүй ингээд хүн нөгөө тавихгүй болно шүү дээ. Хажуу жишээ ингэж тойроод энэ хаа. Зүгээр хүний хажуу ингээд тойроо. Тэгэхээр нөгөө чиний гарын чинь байр зав эвгүй болж байгаа шүү дээ. Ингээд бас халчих болно шүү дээ. За нөгөө нэг юм энд ингээд бариад авсан бол бас энэ гарыг толгойг сугал доош юм, энэ гарыг доошоо ингээд дараа бас халчиж болно шүү дээ. Адилхан хүмүүс ингээд энд ингээд авсан байл энэ гарыг яаж халах вэ? Энэ гарыг доошоо хийгээд энэ ингээд сэжиг авсан байгаа шүү дээ. Энийг доошоо хийнгүүт энэ гарыг доошоо ингэж татаа. За тэгээд дараагийн үе хамтдаа шилжээч юм тий. За энэ хөлбөрүүд байгаа шүү. За тэр ойлгосон тий. Сая сүүл сэнжигээ халж чадахгүй байгаа үед биш. Яагаад ч халж чадахгүй гэж болно шүү. Тэнгүүт толгоогоо хийгээд хонгоч шүү дээ. Дахиад нэг харууллаа. За ингээд би халах гэхээр энэ гар тавихгүй бол түрүүн дээр шууд хонгочих болж байна тий..